За сайн байцгаана уу? Монгол гэр сургалт группийн админ Ундраа байна. За би өнөөдөр та бүхэнтэй хүүхдийн sleep therapist-ийн талаар уянга найзтайгаа товч бөгөөд тодорхой мэдээлэл өгөхөөр ингээд уриад байж байна. За бид хоёр хоёулаа ээж хүн ямар нэгэн одоо эмч биш тийм ээ. Одоо хүүхдээрээ гарч тийм мэрэгжлийн хүмүүс биш хүүхдээрээ гарч байгаа асуудлаа өөрсдийнхөө уншиж судалсан мэдээлэлээ та бүхэндээ хүргэж өгье гэж зорж байгаа юм шүү. За тэгээд одоо нэгэнт л бид нар хүүхдийн хөгжлийн тухай тархины хөгжлийн тухай ярих чагаа бол зайлшгүй ярих хэрэгтэй. Гол хамгийн гол зүйл нь болохоор зэрэг хоол хүнсний асуудал байна. Дээр нь хүүхдийн найрны асуудал байна. Тэгээ хөдөлгөөний асуудал. Тэгээд дээр нь нөгөө тахиг нь хөгжүүлэх тоглоом болон унших бодох гэж явчихна. За тэгээд өнөөдөр бол маш чухал сэдв болох нойрны талаар ярья. За тэгээд хамгийн түрүүнд бол энэ өдрийн мэндийг бүх үзэж байгаа хүмүүстээ хүргэе. За тэгээд хүүхдтэй холбоотой яг нойрны асуудал бол хүүхдийн өсөл бажилттай олж шууд 100% холбоотой. За тэгээ манай хүүхдийн хувьд бол ямар асуудал гарч ирсэн гэхээр манай хүүхэд одоо айгих хөргөөдөг. За тэгээ дээрэс нь ерөөсөө эвгүй байдалд орж унтдаг. За гуравдугаар нь хэм бол заримдаа хөрхирдэг. За тэгээ төшөө чаншлаад зарим тохиолдолд хөлөрдөг. Тэгээ мөн бас одоо ерөөхд бол харт ард зүгдэлтэй. Заримдаа болохоор нүдэн нээлттэйгэр босч ирж үйлч гинт босч ирэх. Эсвэл одоо зарим тохиолдолд нүдэн унтаагаараа үйлч босч ирэх. Иймэрхүү тохиолдлууд авих гарч ирж байсан. За тэгээд үүнтэй холбоотойгоор бол нэлийг их чиглэлээр бол хүмүүсүүдтэй мэддэг ч гэдэг хүмүүсүүдээс зөвлөгөө авч өөрөө энэ талаар ерөөхдө судалсныхаа хүчин тодорхой бас мэдээлэл хуваалцъя гэж бодчих юма. За нэгдүгээр нь хэм бол хүүхэд яагаад ингэж их хөрөөж ингэж их одоо хөлөрдөйм бэ? Хүүхэд юунаас болд юм бэ гэд судлаад үзсэн л дээ. Тэгсэн чинь бол ерөөд бол хүүхдийн хамгийн түрүүнд чих хамр хоолой эмчэд хандах хэрэгтэй юм байна. За энийг болохоор ер нь бол Америкт амьдарч байгаа ээжүүд бол ENT гэж мэдэх бах. Одоо яг ENT тийм чих хамр хоолой мэрэгсэн эмчэд хандаж хүүхдийнхаа яг хэрэв ийм асуудлууд гарч байгаа тохиолдолд энэ шалтгааны тодорхойлохын тулд чих хамр хоолой эмчэд үзүүлэх шаардлагатай юм билээ. За тэгээд чих хамр хоолой эмчээс бол ямар нэгэн одоо асуудал байна гэж авч үзэх юм бол шууд одоо энд бол Children's Hospital гэдэг эмнэлэг байдаг. Энэ дээр бол sleep study гэж явагддаг. Тэгээд sleep study-д очиж үзүүлээд тэгээд бүтэн нэг хоног болоод эмнэлэг дээр очих юм даа. Тэгээд ханд үзээд бол хүүхдийн яг үндсэндээ бол аюултай одоо ингээд амьсгаа төгчих, тэгээд мөн бас энэ хоолын асуудал одоо чих хамар хоолоонд дээр ямар нэг асуудал байна уу юм бэ? Энэ асуудлуудыг ерөөхдөө тодруулж гаргаж ирд юм бэлээ. Шалтгааныг нь олж илрүүлдэг гэсэн үг. За тэгээд sleep study-гаар бол тухайн хүүхдэд одоо ямар нэгэн одоо сөрөг үр давар гарах тиймэрхүү юм байхгүй байгаа тохиолдолд дараагийн арга хэмжээг авахд бол анхаардаг. За ямар хүүхдүүд ерөнхийдөө бол би хүүхдээ бол ингээ хөрхөрхаар нь шүн унтчихдаг хөрхөрхаар нь өө хөрхий өдөржингөө ингээ гуугаар ядраал ингээл хөрхөрчин гэж бодоодсан. Гэтэл бол чих хамар холын эмч бол юу зүйлсэн бэ гэхээр ерөөсөө бага насны хүүхэд хөрхөн гэдэг бол ингийн үзэгдэл биш гэж үздэг юм билээ. Тийм учраас нарийн шинжилгээ авч үзэж нарийн одоо тэр sleep study хийжэж тэгжэж шалтгааныг нь олж илрүүлдэг. Тэгэхээр хэрвээ танаа хүүхэд ямар нэгэн байдлаар хөрхөрч байгаа тохиолдолд нарийн мэрэгчлэл эмчд хандаарай гэж зөвлөмөр өгнө. За хоёрдугаар нь хэм бол хүүхэд агүй их тэгжэж хард ард зүйдэлч одоо гинт унтж байгаа, гинт уйлж босч хэрэгч юм тий. Тэр нь заримдаа болохоор одоо энийг бол англиар хэлэхдээ бол nightmare гэж нэрлэдэг. За нүдэн одоо ингээд унтж байгаа гинт босч уйлж босч хэрэг юм бол унтаагаараа бас чирэх нүү эсвэл нүдэн нээлттэйгээр бас чирэх нүү гэдгийг бас анзаараарай. За ямар байх вэ? Хэрвээ нүд нь унтаагаараа бас чирж байгаа тохиолдолд ерөөсөн хүүхдийг анетаа бас чирэх юм бол одоо тэрийг болоод нэрлэхдээ бол майтер гэж нэрлэдэг. Тийм тохиолдолд бол хүүхдийг ерөөсөн сэрэж болдгоо мэл. Айл болох тайвшруулж, айл болох унтуулах арга хэмжээ авахын тулд одоо хүүхдийг одоо бүгэнд дуудалж өгч юм уу тий. Тиймэрхүү байдлаар арга хэмжээ авахын чухал юм билэ. За дараагийнх нь асуудлыг ерөөхдөө болов хэлэх юм бол за
хүүхд ингээд нүдэн анаатай гараа. Нүдэн анаатай гараа хэрэ унтж байгаа тохиолдолд одоо хүүхдийн их сэрэж ирсэн болтгоо. Энэ нь бол дараад нь хүүхдийн одоо хүүхдэд айгүй муу үр нөлөөг үзүүлдэг гэж болол чи хамрал амч нь бол зөвлөжсэн. За дараагийнх нь асуудал нь болохоор хүүхэд анаатай бас одоо ингээд сэрцэн ойлаа басч ирвэл яах вэ? Сэрцэн ойлаа басч ирвэл тэр бол аюулгүй. А хүүхэд нь унтаагаараа ингээд ойлж басч ирэх юм бол тэр бол унтаагаараа бас ирсэн хүүхдийг цочоод сэрэх ч юм уу тий. Тэгэх юм бол тэр нь өөрөө маш муу үр тавр үзүүлдэг. Тэг юм болохоор аль болох хүүхдэд тайвшруулаад одоо унтуулах арга хэмжээ авах хэрэгтэй. Хэрэгтэй. За тэгээд хамгийн гол нь одоо хүүхэд ингээ авих хөрөөгөөд дээрээс нь авих эвгүй байдалд орж унтдаг байх юм бол энэ нь бол бас цаашлаад тухайн хүүхэдэд юу дутагдж байна гэдэг нь болохоор чихамбар хол юмчээс болохоор төмрийн бэлтгэл дутагдах магадлал айгүй өндөртэй дээ. Ялангуяа 2-5 настай бүгдүүдийн төмрийн бэлтгэл дутагдаад хэрхээр хүүхэд авих тийгч хөрөөдөө мөн цаашлаад авих эвгүй байдалд ордог, борж унтдаг, тэгээд дээрэс нь хөлөртөг шалтгаанууд гарч ирдэг. Тэгэхээр хамгийн түрүүнд дэвлэг дээр очиод төмрийн бэлтгэлийг шалтгуулаад одоо төмрийн дутагдалтай байна уу? Зөв зөв. Эсвэл одоо шууд бас төмөр гэж болохгүй нь. Тэгээд төмөр бол өгч болохгүй. Шинжилгээ заавалжгүй шинжилгээ өгөхөд тэгээд төмрийн ер нь болоод ихэвчлэн 2-5 настай хүүхдийн төмрийн бэлтгэл дутагдах магадлал нь бол айгүй өндөрөд юм билээ. Тэр шинжилгээг нь өгөөд тэгээд дутагдaltaа нэгж үзэх юм болоод тэр төмрийн бэлтгэлийн заашгүй өгөх шаардлагатай. За тэгээд дараагийн авах арга хэмжээ гэх юм болоод агаар чигшүүлэгч аягүй чухал. Одоо хүүхэд унтдах унтход бол агаар чигшүүлэгч аягүй чухал гэдэг. Одоо хүүхдийн хамрын хөндгий битүүрлээс урчлан сэргийлэх. Монголч бас их хоёр аваар амьсгалтай. Тэгээд ч их хоёр аваар. Тийм. Тийм. Тэгээд дээрэс нь тухайн хүүхдийг унтахад харанхуй орчныг бүрдүүлэх гэсэн юм лээ. Тэгээд одоо хүүхдийг өө одоо ингээл унтах цаг болсон гэж унтахаас гадна бүх одоо юуг нь одоо хөшгөө хаагаад хүүхдийг унтахад амар тайван байдлын бий болгоод тэгээд дээрэс нь агаар нь чигшэлтэй тийм орчинд унтуулж ивэл энэ асуудлууд багасаад ирэх юм билээ. Луга ялах хүүхдүүд. Тийм. Ялангуяа ялах хүүхдүүд 2-5 настай хүүхдүүдийн үед бол. За тэгээд ер нь бол миний зүгээс авах арга хэмжээнд дэр бол ер нь айлгал хүүхдтэй хамрын спрей буюу хамрын цацлагыг юу гэсэн хэрэглэхүү айлгуулах хүүхдтэй эмээс тусдаа эмээс одоо ингээд салангат байдлаар ирээд хүүхд өсөж боожуулахын талаар ер нь хичээдэг. Тийм болохоор орой болгон дүүшинд оруулж одоо чигчлэлээр хамрын одоо хутна гэсэн үг шүү дээ. Ер нь халуусанд оруулаад тийм халуусанд оруулаад а тэгээ дээрэс нь агаар чигшүүлэгч ашиглаад за тэгээ төмрийн бэлтгэлийг уулгаад эхэлснээс хойш манай хүүхдэд энэ гарч байгаа асуудал хамаагүй багасаад эхэлсэн байна. Айгүй сайн нойрыг авдаг болсон. А тэгээ дээрэс нь nightmare ер нь айгүй баг хийдэг болсон. За тэгээ төшөөч ажиллаад бас нэг хөлөрхөн хөлт багасаад эхэлсэн. Тийм. Эн төмөр дутагдал дээр болохоор зэрэг ингээд бидний яриаг сонсонгуудаа хүүхдээ манай хүүхдээ ингэж байгаа юм чи ингээд шууд төмөр битий өгөөрэй заавал эмчд очоод эмчд очоод тэгээ яг зааврын дагуу яг шинжилүүлээд үнэхээр байна уугүй юу гэх тэгээд эмчээс цохох тунгийн аваад хөхтэй өгөрөө тэгэхгүй бас бид нар ч бас их хэрсэлтэй тийм ээ нөгөө талаасаа заавал төмрийн бэлтгэл өгөхгүйгээр төмөрөөр баялаг хоол хүнстэй одоо жишээл брокколи кейл гэдэг одоо бид нар ингээд сайн судалж байгаа төмөрөөр Google дээр л яхад гараад ирж байгаа төмөрөөр баялаг хоол хүнс юунд их төмөр агуулдаггүй гэдэг тэгээд л хүнсээр нөх юм бол яг хо бэлтгэлээр өгч байгаа нь болохоор зэрэг бас ингээд би шингэхүү шингэхгүй юу яг хо орж байгаа нь бол орж байгаа гэхдээ би шингэхүү шингэхгүй юу гэдэг чинь бас арай өөр хоол хүнсээр авч байгаа юм болоод илүү ич шингэнэ. Тэгээд ер нь бол галч мэдсэн мэдээлэл маань бол ерөөхдөө багцлаад аваад ицэх юм бол яг иймэрхүү байгаа. Өөшөө асууж тодруулах зүйл байл. За манайд буцаад талбарчих болох байх тий. Аха за би нэг асуулт асуучих. За нэгтээ бид нар мэрэгжлийн хүмүүс биш болохоор бас яг зөв хариулж чадахгүй гэж бол сайн мэдэхгүй. А одоо ингээд хүүхд ялангуяа ингээд жоохон байх та 2-оос доош насны хүүхд ч юм уу ингээд шүний 4-өөс 5 удаа заримдаа 6 удаа ингэ сэрээд бөөмэдчихэд ингэ унтаад ерөөсөө ингэ бүтэн хоороо авчдаг бас хэдэн минут 20 30 минут унтчаал бусаа сэрээл үйл ал мөөмэдэл тэгэл мөөмэдэнгүүд
амралчаал тэгээд унтаад өгдөг. Тэгсээ дахиад ингэж яваар чи ээжийгч бүтний ортой хоноолохгүй, өөрөө ч бүтний ортой хоноолохгүй. Энэ бол тархинд болоод маш муу гэж би ойлгож байна. Гэхдээ нэг ямар шалтгаан тэ гэж бодож байна. Яг ийм нөхцөлд яахаас нь дээр. За яг энэ асуудлын хувьд болоод манай хүүхэд болохоор өмнө нь яг мөмөр яг хаалтдаг гэж хаад тэгээд би нэг нас өрөнгөд мөмнөөсөө гаргасан. Тэгээд ботлоор ерөөхдөө одоо найруулсан сүгсүүг штэ ботлоор ерөөхдөө шүн ингээд эвэх бас сэрдэг үгчдэг гэсэн. Аа гэтэл нөгөөт чинь бас л яг тэрийнхэн ингээд үгч гал байн ингээд сэрэл ингээд байгаад ихэлсэн. Тэгээд би sleep therapist гэхнэрүүнд авсан. Тэгээд sleep therapist-ийн зүгээс болохоор юу гэж үлсэн бэ гэхээр хүүхдийг одоо нэг нас хүрэнгүүт өнгөчийг ерөөсөө бид ашиглах гэдэг зөвлөмж өгсөн. Аа угаж нэг настаас хойш угаж хэргэлж болохгүй нэ. Тийм. За тэгээд сүг одоо яагаад угчийг хэргэлдэг вэ гэхээр хүүхэд нойрны дундаа одоо найруулсан сүг гэсэн үг шүү дээ. Одоо нэг нас өрөнгүүд Америкт болохоор ерөөдөө шууд хоол мэлгүй шууд өгчдөг. Найруулсан сүг биш. Одоо бидний байнга хэргэлдэг сүг. Тэгээд формула найруулсан сүг формула гэдэг юм байна. Тийм, найруулсан сүг формула. Тэгээд би болохоор яг яад гэсэн мэхээр өөрсдийн уудаг сүг 50-50%-аар устай альж өгдөг гэсэн. Тэгээд хичнээн 50-50%-аар устай альж өгсөн ч гэсэн хүүхэд унтчих явцтай угжаа угжин гота аман дотроос сүгэ бэлэддэг юм л тэн. Тэр нь өөрөө шүдэнд нь маш баримлуулдаг. Шүдийг хорхоо идэвлдэг. А шүтэнд одоо ингээд тодорхой хэмжээний гимтлийг байнга үзүүлж идэв. Тийм болохоор нэг наснаас хойш ерөөсөө ботлыг битгий хэрэглэхдээ зөвлөмж өгчсөн. Хүүлэх хэрэггүй биш тий. Хүүлэх хэрэггүй. Одоо мөмнөөс гараад одоо сүү өдөг болоод ботл хэрэглэдэг гэсэн тохиолдолд шүнийн цаг битгий болох гэж байгаа. За ер нь шүн тохиолдоход муу юм байна тийм ээ. Яадаг вэ гэхээр энгийн яг тэр сүүг ингээ амандаа байлгаад унтаад өчтөв. Тэнгүүд тэр нь удаан хугацаанд ингээ байхаараа ерөөхдөө бүгдийн шүтэнчүүд нь хөрмөлөлөө хийж учраас. За тэгээд шууд ингээ гарах чинь ихэр хүүхдүүд уйлна, уурлна, дургуутсан маш их одоо эсэргүүцэлтэй эвэх толгардаг. Асуудалтай толгардаг. Тэгээд миний зүгээс авчихсан харамч болоод цэвэр усыг ийд өчтөвс. Зүгээр ус хийгээл өч. Тэнгүүд усаа тэгээл нэг хоёр өгч байгаа л. Тэгээл ерөөхдөө бол би муу гэдгийг сонсон гутал шууд ерөөдөө арай унтаас нь өмнө сайн ингэж сүүг нь хангалттай өчөөл тэгээд жоохон байж байгаа шүдийн нүбэ хагаад тэгээд гараад нь цэвэр ус суулгаад тэгээд шүн нь яг тэрийг авах гэж хит хит удаа сэрсэн. Тэгтээ тэр нь бол нэг удаа үргэлжлэегүй ерөөдөө нэг 2-7 хоногийн хугацаанд бол яг хэцүү эсэргүүцэлтэй бол тулгарсан. Гэхдээ бол тэр арга хэмжээ болоод тавч чадсан. Тэгснээр бол байг тэгц сэрдэг мөчлөг нь багасаад хэлсэн. Тэгэхээр зэрэг энд бас нөгөө хүүхэд өсөөд хүүхдийн ходоод ч бас хүчрэхүү болохоор зэрэг ингээд баян баян өсөөд манай дүүгийн хувьд бол манайд айгаа ховдөг байхгүй юу. Одоо 8 сартай айгаа ховдөг. Тэгээ бас шүн нэрөөс ас унтахгүй ингээд баян баян сэрээд ингээд мөөмөйдээд ингээд гэсэн. Тэгээд энэ хүүхэд ч өсөөд байгаа юм шүү гэдээ манай ээж. Тэгээд яг унтахаас өмнө ингээд бүр яг иддэг хоолыг нь өгөөд мотолсон чинь аяйгаа савцсан шүн сэрэхгүй байсан. Тэгэхээр хүүхдээ ходоод наймржиж хэдий яг ингээд бид нар чи ингээд 7-8 цаг гэж арийнхаа хоолыг өгчээ тэгээ унтах цаг болтлоо 10 цаг болчих. Тэр үед дахиад өлсчтэй тэгэхэд унтахаараа хүүхдээ өсөөд унтаж чадахгүй. Тэгээд тэгэхээр зэрэг унтахсны өмнө сайн хоолыг нь өгөөд цаа угжаад бас тийг эрсдлийн талаар ялангуяа нэгээс бага настай хүүхдээ хүүлж аваад ээжүүд маань нойрондо мөмөрө нөгөө юу гин хамрагийн дараа унтчих унтаад бас нөгөө хүүхдээ эрсдэлд оруулж ясан тохиолдол бас байдаг юм билээ. Тэгэхээр өрөөсөө шүн хэрвээ хүүхдээ хүүлж байгаа бол заавал бос сууж хүүлээрэ. Хэвтээгээр унтаагаараа өрөөсөө битгий хүүлээрэ. Аа тэгээд нөгөө талаасаа бас хэвтээгээр хүүлэхэр хөх айгу сундаг унтдаг. Тийм болохоор зэрэг бас өөрийнхөө гол сайхнаа бодоод хүүхдээ босож хүүлж байгаарэ. Аа тэгтээ ерөнхийдөө бол шүн бас хүүлэх бол тийм сайн биш. Өрөөж амарч чадахгүй хүүхдээч замраач чадахгүй юм уу юм байна. За өөр нэмж хэлэх зүйл байна уу? Биний зүйлээр харин тавцтаж хэлэх гэсэн юм. Би болохоор яг хүүхдээ нэг нас хүртэл нь хүлээд нэгээс хойд дээш наснд нь болохоор яг ботлоор ингийн яг сүүр шүд оруулсан. Тэгээд тэр сүүгийн яг ингээд ботлоороо шүн унтахтаа яг ингээд өгчхөр хүүхэд ингээд нөгөө хамдаа байлгахаар шүд орхооддаг асуудал яригдсэн шүү. А тэрнээс иш бол яг
хөхний сүүгээр шүд харахад гэсэн юм бол би сайн мэдгүй байна. Харахад тий. А тэр талаар бол сайн мэдгүй байгаа учраас энийгээ ингээд залруулж хэлж байгаа шүү. Хад энэ төр бол ялцсан сүүн ч өөрөө маш их сахар агуулдаг. Тэгээд хүүхдийн хана шүдийг нөө маарлаар ингээд айгуу сайн ингэж цэвэрлж өдрө болгоо өглөө орой болгоо ингээд маарлаа ингээд гарандаа ингээд нойтоо чиглэж байгаа ингээд амийн сайн. Яг тэрийг орол угаасаа байнга хийжээ гэж зүйлчсэн одоо юм ч бол тэгээд хүүхдийнхаа шүдийг доор хайж хоёр удаа угааж хийж зүйлчсэн. Тэгээд орой ялангуяа яг унтахын хүн нь бол сайн идэж юм ин уулахчаад заавалжгүй шүдийн цэвэрснийхаа дараад нь хэрэв үнэхээр шингэн юм уухыг хүсэж байх нь бол өгөрөлж зүйлчсэн. За за. За ингээ өндөрлөх үү. За тэгээ за. Хан за тэгээд өшөө асуух зүйл байвал асуугаарай бит хоёр дээр чадах ядхаараа хариулъя. А түүнээс гадна одоо энийг үзэж байгаа мэрэгжлийн хүмүүс байх юм бол бидэртээ бас хандаад бас илүү ээжүүдтэй мэрэгжлийн зөвлөгөө өгөх юм бол бас бид нар баярлах болно шүү. Тийм учраас мэрэгжлийн хүмүүсээ бас урьж гээ. За баярлалаа. За баярлалаа. За баяртай.